Нийслэлийн нийтийн тээвэрт шинэ автобус олноор нь худалдаа авах яриа засгийн газар хотын удирдлагын төвшөнд 2021 оноос идэвхтэй яригдсан. Гэхдээ 2023 оны төсвөөр 610 ширхэг том оврын автобус худалдаж авахыг Тэнэн угаа компанийн удирдлагууд мэдэж байсан. Яагаад гэвэл тэд төсөв батлагдаагүй, тендерч зарлаагүй байхад бусдаасаа төрүүлж хөдөлсөн байна. Энэ талаарх баримтыг улсын яллагч нар шүүх хурал дээр танилцуулсан юм. 2022 оны 11-р сарын 17-ны өдөр Ихтэй компанидаа Евро 2 хөтөлбөртөө 600 ширхэг автобус нийлүүлэх талаар гэрээ байгуулсан байдаг. За мөн дээрэс нь Zeus Motors компаниас Ихтэй компанидаа 2022 оны 11-р сарын 25-ны өдөр 600 ширхэг автобус худалдаа авах гэрээг байгуулсан. Уг гэрээгээр болохоор BS 106 маркийн автобус хөдөлгөөртэй 600 ширхэг автобусыг 58 сая 140 мянган $8 худалдан авахар гэрээ тохиролцсон байдаг. Уг гэрээний дагуу Ихтэй компани нь цаашаа болохоор Zeus аюу бос компанитай бол 2022 оны 11 сарын 25-ны өдөр бол BS 106 загварын дизель хөдөлгөөрт автобус худалдан авахар бол тохиролцсон. Тухайн тохиролцсон үнэ нь бол 41 сая 325 мянган $8 байдаг. Уг худалдан Ихтэй компани болон Тэнэн угаа компани худалдаа авах ажиллагаа гэрээг байгуулахад болохоор шүүгдэгчлийн Ихтэй компани зүгээс бол барьцааны гэрээ гаргах бол анх саналыг гаргасан байдаг. Үүний дагуу шүүгдэгч Линжинсов ган хувийг наран хамтарч бол барьцаа гаргаж хөрөнгө бол төлбөрөө бол гаргасан байдаг. Тэгэхээр бол уг нөхцөл байдлаас дүгнэхэд бол шүүгдэгч Линжинсов нь зөвхөн тээвэрлэлд хариуцчихсан биш, анхнаасаа уг гэрээнд худалдаа авах ажиллагаанд хамтарч оролцсон болгон үйл баримтаар бол тогтоогдож байгаа маа. Хэдийгээр гэрээн дээр нэр нь байхгүй ч гэсэн. Улсын төсөв батлагдаагүй ямар үзүүлэлттэй хэдэн ширхэг автобусыг хэдэн төгрөгөөр ямар худалдаа авалтын хэлбэрээр авах нь тодорхойгүй байхад Тэнэн угаа компани төрүүлж хөдлөөд гэрээгээ байгуулчихсан байгаа нь Монголын төрийн худалдан авалтын гажуудал болсон эзэнтэй тендерийн эчийн тод жишээ юм. Нийслэлийн нийтийн тээврийн газрын дарга Жавхлант Баатар 600 автобусны техникийн шалгуур боловсруулах ажлын хэсгийг байгуулсан. Улмаар нийслэлийн худалдаа авах ажиллагааны газрын дарга инх тайвны тушаалаар байгуулсан ажлын хэсэг худалдан авалтыг зохион байгуулахад Тэнэн угаа компани шалгарсан байдаг. Ямар арга зам хэрэглэснийг улсын яллагч шүүхтээр тодорхой тайлбарлалаа. Тэгэхээр ган хоёрыг Эрдэнэ нарын хувьд бол Жавхлант Баатар болон ажлын хэсгийн гишүүдэд нөлөөлсөн хууль бус нөлөөлөл нь өөрөө нэгдүгürt Тэнэн угаа компанид эдийн засгчаар ажиллаж исэн тухайн компаниас цалинжиж байгаа бэм суурагт ажлын хэсэгт орсон. Дээрээс нь ажлын хэсгийн гишүүн инх цаг 2-р хуралдаан дээрээс Тэнэн угаа компани эсрэг саналыг гаргасан. Үүнтэй холбоотойгоор инх цаг гишүүнд дарамт шахалт ирсэн. Өөрөөх нь өөрөө Баатар бол шууд дарамтсан гэдэг нөхцөл байдал бол инх цагийн мэдүүлгээр тогтоогддог. Өнөөдөр шудраг үг хэлсэн одоо тэр Тэнэн угаа компаниг эсэргүүцсэн албан тушааланд буурчихсан явж байна. Жишээ авбал. За ажлын хэсгээс нийт 7 аж ахуйн нэгж компанид бол үнийн санал болон урилгыг бол хөргүүлдэг. За тухайн үнийн саналыг хөргүүлэхдээ материал бүрдүүлсэн хугацаа, боломжит хугацааг хэрхэн олгосон байдлыг танилцуулъя. За үүнд Тэнэн угаа компани 6 хоног, за Эрдэм Транс, Сутайн Point, MC, за энэ эдгээр 5 аж ахуйн нэгж компаниуд 2-оос 3 хоног, за Болбол компанид 1 хоногийн материал бүрдүүлэх хугацааг бол олгосон байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл 1-2 хоногийн дотор ямар ч өвчлөл байдлаар энэ компаниуд материалыг бүрдүүлэх боломжгүй. Энэ талаар мөн одоо хасагдсан аж ахуйн нэгжүүдээс бол албан бичгэн дээр бол дурдсан байдаг. За үнийн санал ирүүлэх урилгын 1-2 хоногт материал бэлтгэх боломжгүй, ил тод биш, өрсөлдөх тэгш боломж олгоогүй, шудраг болоогүй талаар бол мэдүүлсэн байдаг. Энэ талаар албан бичгүүд дээр бас дурдсан байдаг. Ажлын хэсгийн 4 хурлын 3 хуралд нь Тэнэн угаа компани талаар ярилцдаг. Тэнэн угаа компанид урилга хөргүүлээ. Тэнэн угаа компаниас содруулах уу авъя. Тэнэн угаа компаниг шалгаруулъя гэж ажлын хэсгийн 4 хуралдан бол дуустдаг байгаа. Ингэж шалгарсан Тэнэн угаа компани 600 автобусны эхлээд 20, дараа нь 80 буюу нийт 100-г оруулж ирсэн. Харагдах байдлаараа цоо шин гэхэд хэцүү. Техникийн үзүүлэлт тааруу байсныг нь захиалагч хүлээн авах төрлийн байгууллагад дуугараагүй байхад иргэд олон нийт хилээд өгсөн юм. Иргэдийн энэ шүүмжлэл өнөөгийн ногоон автобусны хэрэг илрүүлэх шүгэл болж чадсан. Тэнэн угаагийнхан техникийн үзүүлэлтэд нийцгүй автобус оруулж ирсэн үйлчлэг прокурорууд залилан гэж тодорхойлсон юм. Энэ үйлдэлээр нь Тэнэн угаагийн ган хоёрыг Эрдэнэ хотын захирлуудыг бүгд найрамд Солонгос улсын Ихтэй Воннам компанийн захирлуудтай хам хэрэг болгон шүүхэд дуудсан. Үйлдвэрлэгч компани Солонгос улсын иргэдийг бол хэрэгсэхгүй болгож буцаа явуулсан гэдэг зүйлийг яриад. Тухайн үйлдвэрлэгч дэв компаниас бол Тэнэн угаа компани захиалсан автобусыг л үйлдвэрлэсэн.
Техникийн тодорхойлолт заасан Евро 5 хөдөлгүүртэй байхаар тусгагдсан байхад Евро 2 хөдөлгүүртэй байсан зүйл. Зам нь давхар цонхон давхар вакуум байна гэдэг зүйл дан шилтэй байгаад байгаа. Зам нь дээрээс нь хөгжлийн бэрхшээлтэй иргэний шаттай байх талаар дурдаад байхад хөгжлийн бэрхшээлтэй иргэний шат байгаагүй. За хийн номтой байна гэхэд хавцсан номтой байсан. За халаагуур зааланд 6 ширхэг байна гэхэд халаагуур автобусны зааланд 4 ширхэг, харин жолоочийн кабинд бол нэг парыг халаагуурыг бол суулгасан байгаа. Мөн шүүгдэгч Гаавигийн зүгээс бид бүхэн энэ асуудлыг чинь нөхөд бүрдүүлсэн штэ гэдэг зүйлийг яриад байдаг. Ийм хоёр зүйлийг, ийм хоёр лист төмөр тавьж байгаа. Тухайн энэ шатаар хөгжлийн бэрхшээлтэй өргөн бусдын тусламжгүйгээр бууцсах боломж байна уугүй юу гэдгийг та бүхэн бас энэ гэрэл зурган дээрээс шинжээчийн дүгнэлтээр шинжээчийн авсан гэрэл зургаар тодорхой харагдаж байгаа баха. За нийтийн тээврийн үйлчлэгээ тээврийн хэрэгсэл тавигдах шаардлага стандарт гэдэг байгаа. Тэрний 6-гийн 6 дээр тулгуур эрхтний хөгжлийн бэрхшээлтэй зорчигчийн нийтийн тээврийн хэрэгсэлд бууц суух нөхцөлийг хангасан тавцсан гэж байна. За тусгай зөрүүлтийн тавцан нь тэрэгэнцэдтэй зорчигч нийтийн тээврийн хэрэгсэлд буух суух үедээ саадгүй бусдын тусламжгүйгээр бие дан зорчих боломжтойгоо тавцангийн налуу нь 12%-аас ихгүй байна гэдэг стандартын тодорхойлоод өгсөн. Евро 5 хөдөлгүүртээ үйлдвэрлэгдсэн автобус нийлүүлнэ гэдэг гэрээ хийчгээд шүүх хурал дээр Евро 5-ын стандарт хангал болно гэж ойлгосон гэж Тэнүү Огоогийн гүрийсээр байгаа юм. Тэд 2022 онд захиалсан Евро 2 хөдөлгүүртээ автобусанд хөхрийн агуулмж багасгах AdBlue банкыг холбоолгүй суулгасан үйлдэлээ Евро 5 стандарт хангасан гэж тайлбарлаад байгаа юм а. Наатаа ядаж тунгаж харчаад наа давхар тавьсан тэр давхар хийцийг харчаад юм яриач. Тэр тэгж хэлж маргалцсан. Дараа нь Мөнхбаатар инженер надад орж ирээд Евро 3 хөтөлбөртэй биш дээ гэсэн. Би тэгэхээр үгүй наатхан дээр чи харин эдвэлүүн холбогдоод бид нэр Евро 5 стандартаа хийх юм а гэд. Би тэр ерөөсөө хоёр тал дээр маргасан юм. Тэгэхээр Мөнхбаатар инженер болохоор нөгөө тодорхойлолтын дээр Евро 5 гэдэг ах шиг байсан шүү дээ гэдэг. Би тийм Евро 5 гэсэн хөтөлбөртэй тодорхойлт хараагүй. Үүгээр болохоор гаан хувийг нь болохоор дээрх гэрээг бол Евро 5 хөдөлгүүртэйгээр нийлүүлж болсон байгуулсан бол тогтоогдож байна. Уг гэрээний хасалт хэсэг дээр болохоор автобус нийлүүлэх хуваар дээр мөн Тэнүү Огоо компани гүйцэтгэх захирлаар Эрдэнэ хотын гарын үсэг зурсан. Дараа нь бол Кимкиабамын хувьд бол дээрх гэрээг бол байгуул зөвхөн ашиг олох зорилгоор бол хамтран ажиллаж байсан нөхцөл байдал нь бол харагдаж байгаа. Энэ юу гэсэн үг вэ? Энийг залилан гэхгүй бол өөр юу гэх юм бэ? Ногоон автобусны хэрэг дээр хахуйл авсан өгсөн тухай баримт огт яригддаггүй. Харин албан тушаалаа ургуулж тус компанид давуу байдал олгосон талаар улсын ялагч нар ярьж байгаа билээ. Эхний 20 автобус хэлээр орж ирэхэд техник шалгуур хангаагүй гэдгийг мэдсээр үж маргааш нь бусдын ятгалга хууль бус нөлөөллийн улмаас хүлээж авах актад гарын үсэг зурсан гэж нийслэлийн нийтийн тээврийн газрын инженер мэргэжилтнүүдийг буруутгаж байгаа юм. Тэд шүүхэд ингэж мэдүүлдэг. Автантатар дарга гарын үсэг зурулсан асуудлыг мушгин ярьдлаа. Цаг үеийг нандуураад амаа. Яагаад тэний дадлуугаар зурулсан гэдгийг өөрийнх нь өгсөн өөрөө дадлуугаар өөрийнхөө амаар мөнх олдод өгсөн үүргийн дагуу шүү. Би тэрэн дээр бол зурхгүй гэдээ буцаасан асуудал байдаг. Ажлын хэсгээс ярьсан байдаг. Ажлын хэсгийн сургууль соёл эхлэгчийн дараагийн автобуснуудын нааша Улаанбаатарт орж хуваарийн асуудлууд хойшлогдоод байгаа учраас сургууль намрын ажил эхлэхээс өмнө энэ автобуснуудыг яралт орох шаардлагатай байна гэдэг үүднээс гарын үсэг зурж хурдан шийдвэрлэх асуудлыг үндэслээд зурсан байдаг. Ээлж амралт эдэлж байгаа хугацаанд намайг орлон ажилласан инхтрийн автобус хүлээцэх ажилд оролцож хурлын тэмдэгдсэн байдалтай танилцж акт болон хурлын тэмдэглэлд баталгаажуулсан. Би доголдол байсан гэдгийг шүүхийн процессын үед мэдсэн. Илтгэж шаардлага хангахгүй гэдгийг мэдчихсэн бол би энэ санхүүжилтийг хүснэ гэдгийг цааш нь уламжлахгүй байж болох байсан. Яагаад гэвэл би Тэнүү Огоо дээр очиж техник шалгаагүй, тэрийг мэдгэж үйл явц болоогүй. Зүгээр л Монгол улсын гайлын мэдүүлэгтээ автобусны арлын дугаарыг л тулгасан. Би актан дээр гар үсэг зурснараа хүчинтэй үгүй тогтоогдоогүй байгаа. Миний бодлоор бол хүчингүй гэж ойлгож байгаа. Яагаад гэвэл би ажлын хэсэгт байхгүй хүн. Тэгээд энэ давуу байдал олох санаа зорилго байгаагүй. Одоо зоршигчдын эрх ашигын үүднээс автобустай болно гэж бодсон ч тодорхой хэмжээнд хинэггүй энэ хөнгөн хандсан зэрэгсээ болж ийм асуудалтай холбогдоод автын инженерүүд чинь тэр Евро 5, Евро 2 мэдэхгүй байгаа шүү дээ. Ерөөсөө ялгаж мэдэхгүй. Тэгэхээр чинь нягтлан бодогч мэрэгчлээ Евро 5 гэдэг
Евро 5, евро 2 гэдэг үгийг баг анх удаага сонсож байгаа юм байна гэж. Тэгэхээр тимийг мэдсэнгүй гэдэг ингээд гар үсэг зурсан даваа байдлаар суучлаа гэдэг. Шаардлага хангахгүй юм уу? Ямар нэгэн хууль бус материал актад гар үсэг зурж ийн гэдгийг үнэхээр мэдээгүй. Чиглэлийн төлөвлөлтийн ажлыг урагшлуулах, иргэдэд хүртээмжтэй нийтийн тээврийн үйлчилгээг хүргэж хэмсэн, нэг ч гэсэн үйлчилгээ хүрээг үзэгт автобус явуулчих юмсан гэдэг сэтгэлээр л ажиллаа хийж яснаас биш өөр санаа зорилго огт байгаагүй гэдгийг хэлмээр байна. Монголын криминологийн холбооны удирдах зөвлөлийн дарга хууль зүйн доктор Батцоригтой бид шүүх хурлыг үзэж хэсэг ярилцав. Батцориг доктор эргэн процессын хуулийг боловсруулах олон удаагийн ажлын хэсэгт өргөдөж ажилласан гэмт явдал судлаачдын нэг юм. Одоо энэ шүүх хуралдаан дээр гарч байгаа энэ тодорхой газар хэлтсийн дарга нар, мэрэгчлэнүүд, инженерүүд гэдэг хүмүүс байна. Эдгээр нэг талаас нь харангуут дарга ингээд тушаагаад эдгээр ингээд гар үсгийн зурулцсан юм шиг те. Нөгөө талаас нь өөрсдийнх нь юм харангуут энэ хүмүүс чинь төрөөс цалиа аваад татвар төлөгчдийн цалингаар мэддэг чаддаг гэж сууж байгаа юм байна. Гол нь айгаад нь штэ тэр хүмүүс чинь. Юус? Ажилгүй болохосоо. Дээрээс нь одоо нэлийн товмтой орооцолдох юм бол ар гэр нь хүртэл дарамтанд орно. Найз нөхдийн нь бол хамаагүй л дээ. Ах トゥ угийн бизнесийн шалгадаг, дарамталдаг. Тийм олон жилийн докторсон зүйлээс болоод хүмүүсийн төсөөл шүү дээ. Энэ бол яг бодиттой үг гэдэг биш. Өөрөөр хэлбэл нэлээд олон жил болцсон процесс хүнд ингэж очиж. За би ажилгүй болчихно. Ажилгүй болохоор намайг ямар ч ажилд авахгүй. Хувийн хвшилд орох юм бол хувийн хвшилд орсон байгууллагын нөгөө төр нь очиж шалгаад байна. За тэгвэл ах トゥ хамаатан садд ажил хийхээр ах トゥ хамаатан садын үгүй ядаж татвар нийгмийн даатгалын явгаар нь шалгаад байна. Энэ байдлаас болоод хүмүүс айгаад ерхийдээ айж байгаа байхгүй юу? За тэгээд би ч тэгэхээр заад зуръя. Төвөгшөөгөө заад ингэчээ. Гэтэл тэрнээсээ болоод ял авдаг гэдгийг тэр хүмүүс өөрсдөө мэдмээр байгаа байхгүй юу? Үнэхээр ял авах ёстой. Ял өгөх ёстой. Тэрний дараа тэр хүмүүс хэлж уучлаарай. Би энд зурснараа шоронд орно штэ. Үнэн бол шоронд ордоггүй байсан байхгүй юу? Чи зур хий. За. Ингэвэл дарамтлна. Байгууллага доторх дарамт төр доторх дарамт бол айхтар шүү дээ. Өөрөө бол тэр чиглэлээр сурвалжлан муралцаа хийж байгаа юмсны хувьд бол мэдчихэж байгаа баг. Тэр энэ одоо хүртэл байгаад байна гэсэн үг. Шүүгдэгч Жавхан дотрын шүүгдэгч Сүхбаатараас өгсөн хууль бус үүрэг төвлөрөнд байгаа автобусыг яаралтай хүлээн авах акт үлдэх хууль бус үүрэг чиглэлийг бол ажлын хэсгийн дараа мөнх болдод өгсөө. За шүүгдэгч мөнх болдон цогтбаатарх нар нь автобусыг техник шаардлага хангаагүй газар дээр нь очиж үзсэн шүүгдэгч нар бол очиж үзээгүй шүүгдэгч нараар бол гар үсэг зурулж эхэлж байгаа. Энэ техник автобусыг хүлээн авах актыг бол бусдаар бүгдээрээ бол хуралдаж бол хийдэгөө хойноос нь нөхөж бүрдүүлнэ. Тухайн гишүүдийн болоо гэр орон ажлын байр зам нь өөрөө үзүр үйлчлэгээ эмнэлэг дээр явж байхад нь бол хойноос нь очиж гар үсэг зурулж байгаа. Гар үсэг зуруулахдаа бол Жавхан Баатрын өгсөн үүрэг даалгавраа санхүүжилт шаардлагатай байна. Өөр газар үйлдвэрлэж байгаа маань нөхөн хийх юм байна гэдэг зүйлүүдийг бол дурдж хэлээд гар үсэг зуруулаад явж байгаа. За миний хувьд тухайн үед өгсөн үүрэг даалгаврынхаа хариуцлагыг ухамсарлаж байна. Гисэн хэдийч бидний ажиллаж байсан тухайн үеийн нөхцөл байдал, удирдах албан тушаалтны зогсоо зайгүй шахал шаардлагууд, цаг хугацааны дарамт зэрэг нь бидний хууль заасан эрх үүргээ өргөн хэрэгжүүлэх боломжгүй болгосон гэдгийг та бүхэн бүгд мэдж байгаа хаа. Тэгэхээр эндээс бол үндсэндээ Монгол төр бол амар явж байна. Төрийн ажил амар явж байна. Тохиролцож явж байна. Ганхуйг захирал та хоёр нь ямар харилцаа холбоотой улсууд юм бэ? За би өмнөх мэдүүлгүүдээр ч гэсэн тодорхой өгсөн байна. Урдын харилцаа холбоо бол байгаа гэж байна. Би юмудаа өгсөн байгаа. За. Одоо энэ хүмүүс ингээд өөрсдөө мэдүүлж шүү хурал дээр те. Тэр өмнө их үүрэгтэй юу? Үүрэггүй. Утаа хэлж болно. Тэгээ хуулиар бол бусад нотлох хөрөмтөөр нотлогдохгүй бол шүүгдэгчийн мэдүүлэг дангаараа ямар нэгэн шийдвэр өмсөл болохгүй. Өмнө нь цагдаагийн байгууллагад ажиллаж байсан Жавхан Баатрыг нийслэлийн нийтийн тээврийн газрын дараагаар томилуулсан хүн бол шүүгдэгч Сүхбаатар. Мөн нийслэлийн нийтийн тээврийн газрын дараагаар инх тайвныг томилуулсан хүн мөн л Сүхбаатар юм. Та нар ажиллаа сайн хийж гин үү? Яагаад юм чи удаад байгаа юм бэ гэж ажлын зүй ёсны шаардлага тавихаар би нарийн ширээ юм руу ороод тэгээд танилцлаа гэдэг чинь би тэр болгоныг ойлгоцсон гэсэн үг шүү дээ. Над мэдээлэл өгнөө сонслоо. Гэхдээ миний бодож байгаа юм энэ ажилдаа хязээ гарах юм бэ л гэдэг асуудал.
Ногоо автобусны хэрэг гарах хэрэгцээ үр дагаврыг улсын яллагч нар нийслэлийн захиргааны захирамжтай холбож дүгнэдэг. Гэхдээ энэ хэрэгт захирамж гаргасан албан тушаалтан биш. Захирамжийн төсөлд санал өгсөн мэрэгжилтнүүд болон засаг даргын зөвлөх мөнх эрдэнэ шүүгдэж байгаа юм а. Автобусны худалдан авалтыг тендерийн хуулийн 3.3/4 хэсгийг үндэслэж зохион байгуулах захирамж гаргаснаар нээлттэй тендер явах боломжийг хязгааруулсан хэрэг гарах шалтгаан гэж дүгнжээ. Эцсийн үр дагавар гаргаж байгаа нь засаг дарга шүү дээ. Тэгэхээр юу ч байсан хамаагүй ирээд тэрийг нь тэгээд засаг дарга шууд зурна гэсэн ойлголт бас байхгүй шүү дээ. Мэдээж дээ. Тийм. Тэгэхээр энэ засаг даргатай холбоотой шалгах ажиллагаа хийгдээгүй юм уу, яваагүй юм уу? Яагаад засаг даргын үйлдэлийг одоо ямар ч гэмт хэргийн шинж өгнө гэж үтсэн бэ л гэдэг юм тодруулах байна. Дээрхтэй холбоотой мөрдөн шалгах ажиллагаа явуулаад мөрдөх байгууллагаас бол энэ саналыг бол оруулж ирэх байгаа. Засаг дарга доогт мдээгүй байхад эсвэл мэдэгдэхгүйгээр 3-4-ийг оруулаад захирамж гаргацсан гэсэн ийм зүйл байгаа юм уу? Энэ дээр гэж оруулж ирээд байна уу? Эсвэл бол зөвхөн энэ төсөлд оруулсан энэ үйлдэл нь гэмт хэргийн шинжтэй байна гэж ялах томлол. Төсөлд ингэж оруулж захирамжлыг гаргах тэр боломжийг бий болгосон гэж оруулж ирж байгаа. Тэгвэл манай хотын даргыг прокурорууд бол тамга тушигч болгоцсон. Баталгаажуулалт битгээд болгоцсон. Тэгэхээр засаг дарга, тухайн засаг дарга сумын удирын захирамж гаргахдаа тэрийн тендерийн тухай хуулийн 3-4 дахь залтыг захирамжийн үндэслэх хэсэг болсон гэдгийг мэдчихсэн үү? Мэдчихсэн. За ямар албан тушаалтан одоо албадруулж баталгаажуулсан бай. Тухайн засаг дарга нь хэн байсан бэ? 22 оны таны сая дурдсан захирамжийг тухайн засаг дарга баталгаажуулж албаж гаргасан. Нэр нь хэн бэ? За захирамжын дээр нэр нь гар үсгдэг юм. Надад харин захирамжийн алга байна л да. За та мөн газрын дарга байсан хүн байна. Захирамжийн хууль зүйн үр дагаврыг захиргааны эргийн шүүх, иргэний эргийн шүүхтэр өөрөлдвөл үр дагаврыг хариуцагчаар хэн дуудагдтыг? Төсөл боловсруулсан хүн дуудагдах уу? Түүнд хяналт тавьсан, танилцсан албан тушаалтанд дуудагдах уу? Эсвэл засаг дарга өөрөө дуудагддаг юм уу? За миний ойлгож байгаагаар яг хууль зүйн хувьд таны ойлголт одоо шаардлагагүй шүү дээ. За би хуулийн сайн байна. Хууль мэдэхгүй байх үсгүй. Тухайн таны асуусан холбоотой хуулийн зохицуултыг мэдэхгүй уншиж танилцаагүй. За тэгвэл үнэн зөв мэдүүлэг өгөх үүрэгтэй шүү дээ. За шүүхэд тань дуудагдах бай. Засаг даргын захирамжаар хариуцагчаар тодорхой асууж. Одоо засаг дарга хууль усаар газар олголоо. За олгосон байна гэдэг иргэн хуулийн этгээд маргадаг шүү дээ захиргааны эргэн шүүх. За хариуцагч этгээд дээр хэнийг тодорхойлоод иргэн хуулийн этгээд нэхэмжил гаргадаг юм бэ? Та итгэмжлийг хянаж байгаа субъектүүд бол асуугаад байгаа байхгүй юу? Ер нь бол шийдвэр гаргасан гэд холбоотойгоор асуудал хандагддаг. Процессын хувьд бол итгэмжлсэн төлөөлөх шүүхэд хариуцагчаар хэнийг тодорхойлд юм бэ? Хэн байд юм? Засаг дарга өөрөө байд юм уу? Тухайн төслийг боловсруулсан албаа тушаалтад нь хариуцагчаар тодорхойлогдож явд юм уу гэж асууж байна шүү дээ. Шийдвэр гаргасан эрхтэй албан тушаалтаар. Одоо өөрөөр хий тэргээ тодорхойл. Засаг дарга юм уу? Шийдвэр гаргасан албан тушаалтан хариуцагчаар тооцогдсон. Даргынхаа нэрийг хэлэхээс айж дээ тий. Хэлж чадахгүй шүү дээ тий. Нэг хүний нэрийг хэлүүлэх гэдэг шүү дээ. Хэлж чадахгүй байна. За дээрээс нь одоо яг энэ одоогийн байгаа нөхцөл байдлаас үзэхээр ерөөсөө л Монгол төр доод дунд дээд шатнд яаж явж байна? Улс төрийн нөлөө төрийн үйл ажиллагаанд яаж хутгалдаж орж байна? Төрийн албаа агч чи хэн хамгаалж байна? Айж штэ тэр хүмүүс. Шүүхийн хүн чи хэлэхгүй бол чамайг шорондийнэхэд хариуцлага хүлээнэ гэхэд хариуцлагаас айхгүй штэ. Яг тийм шийдгүүлэн л үз. Гэхдээ хэн нэгэн үнийг хэлэхээс айж ийн гэсэн. Тэгэхээр энд бол одоо Монголд одоо харин ингэж шүүх хурал болж ийн гэдэг чинь бас нэг талаараа
том алхам. Хэрэгт тодорхой зарим эргэлзээтэй нотлох баримт бий. Энэ талаар хэргийн оролцогчид мэдүүлж байгаа юм. Тухайлбал гэрч анарын мэдүүлгийн талаар ингэж ярьдаг. Анарын дэвтрийг энэ хэрэгт эдмүрийн баримтаар тооцож 3 авснаас хойш сар гаруй хугацааны дараа өөрт нь буцаан олгочихсон тэр тэмдэглэл 45 дугаар хавцсны 125 дугаар талд авагдсан байгаа. Тэгэхээр дараа нь хэн гэдэг мөрдөгч хизээ одоо бас энэ эдмүрийн баримтаар тооцож хэрэгт авсарсан юм бэ гэдэг энэ асуудлаа прокурор хэлэхгүй байна. Тэгэхээр энийг бол хууль заасан үндэслэл журмаар цуглараагүй нотлох баримтыг яллах одоо үндэслэлээ болгож байгаа нь бол хуульд нийцэхгүй эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх ажиллагааны ноцтой зөрчлөө гэж ингэж хэлмээр байна. За тэгээд энэтэй холбоотой бүр ноцтой баримтыг бол өмгөөлөгчнөр дурдсан. Хавц зэргийн 46 дээр энэ тэмдэглэлийн дэвтрийн анарт буцаагаад өгсөн байгаа гэж байгаа. Тэгээ хизээ дахиад эдмүрийн баримтаар тэмдэглүүлж авсан мэд байх баримт. Энэ анар бол өөрөө мөрдөгч залуу. Энэ авилгатай тэмцэх газрын олон ажлын хэсэгт орж ажилласан. Одоо жишээ нь энд нэг жирийн Мишельт ч юм уу миний эдмүрийн баримт байсан ингээд авцсан тэмдэглэлийн дэвтэр байсан бол хизээч буцааж өгөхгүй шүү дээ. Эдгээр ингээд би энийгээ мэддэг учраас буцаага өгч авалцаад байгаа. Гол нь тэр нь юу гэжлэр энэ эдмүрийн баримтын энийг дарааж утсан байж болохоор нөхцөл байдлыг үүсгэж байгаа. Нөгөө эдмүрийн баримт нотлох баримтын шинжээ алдаж эхэлж байгаа. За энэ 100 автобус одоо хаана байна гэвэл энэ Төвнөгөө компани оруулж ирсэн компани одоо өмчлөлтөд байж байгаа. Эдгээр хэрэг дээр бол одоо улсад учирсан хохирол гарсан дүнгээр одоо 76 орчим тэрбум төгрөгийн хохирол гарсан. За энэ дээр бол бид нар Төвнөгөө үзэд компани эзэмшижсэн. Баян зүрх дүүргийн Баян зүрх сонгон айрхан Сүхбаатар одоо Чингэлтэй дүүргүүд байсан объектуудыг хохиролтой тооцож авсан. За цаана 1.1 тэрбум 140 сая төгрөгийн одоо зөрөө гарсан. Бид нар энэ дээр нь бол энэ хохирлыг төлөвлөх үүднээс тэр үйлчлэгэнд гаргааг байгаа нэг бүрэн тухайн үед 335 саяар үнэлж ирсэн автобуснуудыг 10-ыг нь одоо барьцаалж эдгээр автобусаар одоо зарж одоо аж ахуйн гэж мөнгөө одоо төрийн дансан тушаахаар ийм байдлаар бол ер нь хохирлыг 100% гэж тооцож бид нар эрүүгийн шүүхт бол материалыг мөргүүлээд байгаа. Хохирогч өөрөө бас хэлж байна. Тэгээ хохиргоо болчлоо гэдэг. Энэ тэр үнийг ялаас шийдвэрлэх шалтгаан болдог. Энэ бол өнөөдөр ялын хэмжээг л багасгана. Одоо хулгайч хүн юм хулгайлж баригдчаад дараа нь юмаа төлчих юм бол хариуцлага чөлөөлөгдөхгүй шүү дээ. Зүгээр л хохирлоо нөхөн төлсөн учраас гээд ялыг хөнгөрүүлэх нөхцөл байдал болдог. Шүүхийн байр шүдэж чуулгын танхимд сөөлжлөн хийсэн Гинбургийн шүүх хурлын шийдвэрийг Чингэлтэй дүүргийн шүүхийн шүүгчид 2025 оны 4-р сарын 9-нд танилцууллаа. 24 шүүгдэгчээс нийслэлийн засаг даргын зөвлөх Мөнх Эрдэнэ, Тамгын газрын хэлтсийн даргын үүрэг гүйцэтгэгч Мишельт, нийслэлийн нийтийн тээврийн газрын дарга Инх тайван нарын үйлдэлийг эрүүгийн хуулийн 22.1-ийн заасан албан тушаалаа уруулж бусдад давуу байдал олгосон шинжгүй байна хэмээн үзэж цагаатгалаа. Бүгд найрамдах Солонгос улсын иргэн Иктай болон Воннам компанийн захирлууд болох Ким Кай Баум, Ли Жон Соб нарыг эрүүгийн хуулийн 17-гийн 3-3-т заасан залилан гэмтрэгт холбогдуулгүй байна гэж үзээд цагаатгсан. Дээрх залилангийн хэрэгт Тэнэн угаа компаниг гүйцэтгэх захирал Эрдэнэтийг холбоогүй байна гэж цагаатгсан. Төгжрлийг бууруулах үндэсний хорооны дарга улсын хурлын гишүүнээр ажиллаж байсан Ж Сүхбаатарын эрүүгийн хуулийн 22.1-3-т заасан эрх мэдэл албан тушаалын байдлаа ургуулсан ашигласан гэх үйлдэл нотлогдоогүй учраас цагаатгалаа. Шүүгдэгч болортвэд холбогдуулсан эрүүгийн хуулийн 22.12-1-т заасан үйлдэл шүүгдэгч Алтан хуйг, Алтан шагаа, Мөнх хоёр нарын төрийн албан хаагчдын холбогдсон эрүүгийн хуулийн 22.1-т заасан үйлдэлийг хэрэгсэхгүй болголоо. Шүүгч нар Тэнэн угаа компани ерхий захирал Ган хуйгийн 3 зүйлийн ангийн нэг болох эрүүгийн хуулийн 22.12-1-т заасан үйлдэлийг хэрэгсэхгүй болгосон. Харин Ган хуйгийн эрүүгийн хуулийн 17-гийн 3-2-2-т заасан залилах гэмт хэрэг 22.1-т заасан эрх мэдэл албан тушаалын байдлаа уруулахад хатгагчаар хамтран оролцсон хэрэг нотлогдсон байна гэж дүгнэлээ. Ногоон автобусыг хүлээж авсан төрийн албан хаагчид болох Цогт Бадрах, Оо Сүхбаатар, Лувсан давг, Баярмаа, Хадбаатар, Дөлгөөн, Хонгорзул, Чойжсүрэн, Мөн Бямбсүрэн, Түмэн жаргал, Баяр Сүх нарыг эрүүгийн хуулийн 22.1-т заасан хэрэгт гин буруутай байна гэж анхан шатны шүүх танилцууллаа. Уг ажлын хэсгийг ахалж байсан Мөнх болд дээрх ажлын хэсгийг тушаалаараа байгуулсан Жавхлант Баатар, мөн Тэнэн угаа компанийн захирал Эрдэнэт нарын үйлдэлийг эрүүгийн хуулийн 22.1-т заасан гэмт хэрэг мөн гэж шүүх үзлээ.